Зохиолч Тотоко Самсон. Тархиан бүлээн байгаа дээр бүрэн цомог. Буурал ижийг минь битгий загнаарай. Битгий загнаарай. Бүдэг цагаан өлсийн бараа захлах алсад бодлоо зүйж үрээ санан байгаа буурал ижийг минь битгий загнаарай. Аягатай цайгаа цалгиулж, амссан хоолндоо хахуулж, аягүй үгээр цухалдавч азаа ижийг минь бүү зэмлээрэй. Барьсан тавьснаа мартаж, босон суун уймарвч, баргийн сайханд сэтгэл нь дэвтэхгүй бүлээн нулимсаа хүний юм шиг асгавч бурхан ижийг минь битгий загнаарай. Өнгө сайтай чихэр бүхнийг өөртөлж, өөрөө идэхгүй өрөм тос хурааж, өвлийн хүйтэн шөнө цурам хийхгүй өнжөөд өглөөний нар өнчин нулимстай тослоо гэж өндөр ижийг минь битгий зэмлээрэй. Саран гэрэлт магнайдаа сүүдрийн гуниг буулгаад, санахын далайд үрээ тэмтчин цөхрөөд, сүүн цагаан нулимсаар зүрхээ угааж суугаа сайхан ижийг минь та нар битгий хатуурхаарай. Хэр халдаахгүй өмөөрөх хүүн эзгүй өнчин байхад нь хаалга цонхны хоорондох гэрийн аахар явдлаас хайрт ижийг минь битгий загнаарай. Үрээ санасан эх хүн үүлэн дотортой байдаг биз. Үгүйрэн хоосрох миний зайг үргэлжийн дутуугаар дүүргэдэг биз. Дотор нь даарч яваа болохоор доголон ааш гаргаж мэднэ. Дандаа бэтгэрч байгаа болохоор дуугүй дүнсийж одож мэднэ. Дутууг нь дүүргэх хүн надаас өөр байхгүй. Дураар нь байлгаарай. Битгий загнаарай. Наран бугуйлдаж хадган дээр бариад намайг ижийдээ очиж золготол насаа удаашруулж үрээ хүлээж байгаа намхан ижийг минь битгий зэмлээрэй. Ноднин хавар сэтгэлийн нөмөрч гараад нутгийн зүг хараа эргүүлэвч харайгүй яваа нууж хадгалсан чихэр бүрийнх нь эзэн нулимс дуу хоёрынх нь шалтгаан намайг харин та нар загнаарай, битгий магтаарай. Намайг эзэн үед минь ижийг минь битгий загнаарай.